Өдөр тутмын бурхны үг. Сатаныг ялахын тулд бурхан хүмүүсийг удирдах өөрийн удирдлагыг ашигладаг. Хүмүүсийг завхруулснаар сатан тэдний хувь заяаг эцэслэж бурхны ажлыг үйэмүүлдэг. Нөгөө талаар бурхны ажил бол хүн төрлөختний аврал билээ. Бурхны ажлын аль алах мөн хүн төрлөختнийг аврахын төлөө байдаггүй вэ? Аль алах мөн хүмүүсийг цэвэрлэж тэднийг зөв шударга авирлдаг болгож хайр татам хүмүүсийн дүрийг амьдран харуулдаг болгохын төлөө байдаггүй вэ? Харин сатан үүнийг хийдэггүй. Тэр хүн төрлөختнийг завхруулдаг. Хүн төрлөختнийг завхруулах ажлаа орчлон ертөнц даяар тасралтгүй явуулдаг. Мэдээж бурханч бас ажлаа хийн сатаанд ямарч анхаарал хандуулдаггүй. Сатан хичнээн их эрх мэдэлтэй байх нь хамаагүй. Тэр эрх мэдлийг бурхан л өгсөн. Бурхан үнэндээ өөрийн бүх эрх мэдлийг үүнд ердөө өгөөгүй. Тиймээс сатан юу ч хийсэн бай, бурханаас давж хизээч чадахгүй ба, үргэлж бурханы атханд байх болно. Бурхан өөрийн ямарч үйл хэргийг тэнгэрт байхдаа илчлээгүй. Тэр ердөө л сатанд багахан хэмжээний эрх мэдэл өгч, бусад тэнгэр элчийг түүгээр хянуулсан. Тиймээс сатан юуж хийлээ гэсэн бурхны эрх мэдлээс давж чадахгүй. Учир нь анх бурхны түүнд өгсөн эрх мэдэл хязгаарлагдмал юм. Бурхан ажиллаж байхад сатан үйэмүүлдэг. Эцсийн өдрүүдэд түүний үймэн самун дууссан байх болно. Үүний нэгэн адил бурхны ажилч бас дуусаж, бурхны бүрэн төгс болгохыг хүсдэг хүмүүс бүрэн төгс болгуулна. Бурхан хүмүүсийг эергээр чиглүүлдэг. Түүний амь бол хэмжээлчгүй агаад хязгааргүй амийн ус билээ. Сатан хүнийг тодорхой хэмжээнд завхруулсан. Эцэст нь амийн амьд ус хүнийг бүрэн төгс болгоно. Тэгээд сатан хөндлөнгөөс оролцож өөрийн ажлыг явуулах боломжгүй болно. Тиймхүү бурхан энэ хүмүүсийг бүрэн олж авч чадна. Сатан одоо ч гэсэн үүнийг хүлээн зөвшөөрөхөөс татгалзсаар байгаа. Тэр байнга бурхны эсрэг сөрөн зогсдогч, бурхан түүнд огт анхаарал хандуулдаггүй. Би сатаны бүх харанхуй хүчийг, үүний бүх харанхуй нөлөөг ялна гэж бурхан хэлсэн. Энэ нь одоо махвадоор хийгдэх ёстой ажил бөгөөд энэ нь бас махвад болохын утга учир буюу эцсийн өдрүүдэд сатаны ялах ажлын үе шатыг дуусгаж сатанд харьяалагддаг бүх зүйлийг арчин хаях явдал юм. Бурхан сатаныг ялах нь зайлшгүй. Үнэн дээр сатан аль хэдийн бүтэлгүйтсэн. Агуу улаан лооны газар нутаг даяар сайн мэдээ тархаж эхлэх үед өөрөөр хэлбэл бие махбодтой болсон бурхан ажиллаа эхлүүлж энэ ажлыг явуулж эхлэх үед сатан бүрмсэн ялагдсан. Учир нь бие махбодтой болохын гол зорилго нь сатаныг ялан дийлхийн төлөө байсан билээ. Бурхан дахин нэг удаа махбод болж ямарч хүч
зогсоож чадахгүй өөрийн ажлыг хэрэгжүүлж эхлэхийг сатан хармагцаа энэ ажлын бараанаар мэгдэн сандарч цаашид гай тарж зүрхлээгүй. Эхэндээ сатан өөрт нь ч бас маш их мэрэгэн ухаан өгөгдсөн гэж бодсон ба бурхны ажлыг уйммуулж түвээсэн. Гэхдээ тэр бурхан дахин нэг удаа махвад болж өөрийнхөө ажилд хүн төрлөختний төлөөх илчлэл шүүлт болгон сатааны тэрслүү байдлыг ашиглаж улмаар хүмүүсийг байлдан дагуулж сатааныг ялна гэж бодоогүй юм. Бурхан сатанаас илүү ухаалаг бөгөөд бурхны ажил түүнээс хамаагүй хол давдаг. Тиймээс өмнө нь миний хэлж байсанчлан миний хийдэг ажил сатаны ов михний хариуд хэрэгждэг. Эцэстээ би өөрийн төгс хүчийг болон сатаны хүчин мөхс байдлыг илчилнэ. Бурхан урд талд нь өөрийн ажлыг хийх үед сатан араас нь дагах ба эцэстээ бүр мөсөн устгагдана. Өөрийг нь юу цохисныг ч тэр мэдэхгүй. Аль хэдийн сүйрэн унаж няцлуулмагцсаал тэр үннийг ухаарна. Харин тэр үед аль хэдийн галт нууранд шатчихсан байх болно. Тэгэхэд сатан бүрэн үнэмшихгүй гэж үү? Учир нь тэр үед түүнд ашиглах арга зал байхгүй байх болно.